За, сая танхимд хөөгөөд бас нэлээн хазайлгаж ирээл тогтоол одоо эргээд хоёр үргэлжилж байна. Дунгуйлдлын айлаг улсын барьцнаас хил бяртай байх шиг өнтэй өдөр болгон чин ер нь гарын хөлийн үзүүрээр л ер нь бас нэлээн их тэнцвэр алдагдуулж барилдаж байна. Сая тэр суугдаж танхимдаж дайраад бас нэлээн тэнцвэр алдагдуулсан. За, бөхийн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер, Төв дэлхийн олон улсын тэмцээнд одоо онд барилдаж явсан ийм бөхөө. Улсын өдөр болгон хувьд За, докторлаа буцааж хавсарлаа. За, мөн жаргахгүй бяртай байгаа юм байна. Дунгуйлдаа үлдсэн цөмөрсөн хөл дээр нь баруун хавсраад авчлаа. Төв аймгийн 100 жилийн ой зориулсан дүнжин гарав дэвжээнээс алдарт бөхчүүдээ алдаршуулах зориулсан хүчит 256 бөхийн барилдаанд Төв аймгийн өндөр ширээцсэн мэрэ сүлдвийн төвөр спортын хороо заамар өгөөмөр хайрхан компани орны өртөө компани бөх улсын нэчин хүтэр булга 8 даван төрүүллээ. За, Övөрхангай аймгийн төвөргөсөн Мариат алдар спортын хорооны бөх улсын ярцах Сэдэн суд Бямботхон өнөөдрийн барилдаанд 7 даван үзүүрлээ. За, үеийнхэн хоёр хүчтэнгийн барилдаан бол одоо үзүүштэй сонирхолтой сайхан барилдаан боллоо. За, өнөөдрийн барилдаанд амжилттай сайн барилдаж түрүүлж үзүүрүүлсэн бөхчүүдийн шаналлыг одоо гардуулах юм байна. Мөн их шөвгийн дөрөв.